Оройн мэнд хүргэе үзэгчид ээ, хар хайрцаг нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Өнөөдрийн дугаарт Улсын их хурлын гишүүн Энхцэцэг оролцлоо. Энэ удаагийн дугаарт эрчим хүчний тухай хуулийн шинэчлэл болоод дулаан хангамжийн тухай хуулийн онцлог зэрэг сэдвээр ярилцах болно. Хар хайрцаг. За, юуны өмнө бид бүгдийн урилгыг хүлээн авч манай хар хайрцаг нэвтрүүлгийг хүрэлцэн ирсэн явдалд танд маш их баярлалаа. За, баярлалаа нэвтрүүлэгтээ урьж орж байгаад. Оройн мэнд хүргэе. За, хоёулаа манай нэвтрүүлгийн нэр бол мэдээж хар хайрцаг. Монгол улсын нийгэм, эдийн засаг, ер нь улс оронд хэрэгжиж байгаа бодлогууд илүү одоо хар хайрцагны бодлогууд хаашаа явж байна гэдгийг ярих гол одоо юм зорилготой. Уг нь бол тийм. Нэг салбарын асуудлыг бараг шийдтэл нь яримаар байгаа нэг л салбар одоо тий ярих ёстой байдаг бол одоо тэр эрчим хүчний салбарууд одоо бол ялтч болчихлоо. 30 хэдэн жил одоо бид нар ялангуяа энэ парламент, энэ улсын хурал бүрэлдсэнээс хойш бас эрчим хүчний реформын асуудлаар, эрчим хүчний асуудлаар бас их дорвитой санаачилгуудыг хийгээд оролдоод яваад байгаа шиг байна. Тэгэхээр хоёулаа ярилцлагаа энэ асуудлаас эхэлье. Эрчим хүчний реформ гэж танай улсын хурал дээр хэд хэдэн гишүүд нийлээд бол гаргасан, харамсалтай нь одоо магадгүй одоо таны одоо дүгнэлтийг бол мэдэхгүй байна. Эрчим хүчний реформын үндэсний хороо бол одоо хороог бол татан болгосон байгаа тийм ээ. 3 сарын өмнө. Тэгэхээр энэ хороо яг яагаад ингэж татан болгогдов? Ямар ямар үйл ажиллагаа зорилгыг дэвшүүлсэн байж байгаад ингэж ийм асуудал төрчвэ? Одоо энэ дээр таны дүгнэлт бодлыг сонсоод ярилцлага эхлүүлье гэж бодож байна. Зөв. За тийм, тэгэхээр ер нь бол шинээр байгуулагдсан одоо улсын их хурал, за засгийн газрын одоо нэг том зорилго бол энэ эрчим хүчний салбар бол өнөөдөр маш хүнд байдалд байна. Энэ дээр бол одоо реформ хэрэгжүүлэх нь зүйтэй байна гэж утсан. Тэр утгаараа одоо өмнөх засгийн газар бол эрчим хүчний реформ гэдэг ийм тусдаа хороо байгуулсан байгаа. Тэгэхээр энэ хорооны зүгээс мэдээж одоо нэлээд олон ажлуудыг бол хийхээр бол зорж ажиллаж байсан. За тэгээд хамгийн эхнийх нь бол тэр одоо үнэ тарифын шинэчлэлтийн асуудлыг бол амжилттай хийж чадсан гэж ойлгож байгаа. Аа харамсалтай нь одоо ингээд өмнөх засгийн газар унасан учраас тэр одоо хороо маань ингээд байхгүй болчихсон. За тэгээд энэ хүрээнд одоо бас нэг хийх гэж зорж байсан хамгийн том ажил юу вэ гэхээр ерөөсөө энэ салбарын хууль эрх зүйн орчныг одоо шинэчлэх нь зүйтэй юм байна. Ялангуяа цахилгаан эрчим хүчний зах зээлийг либералчлах, бүүний зах зээл рүү оруулах нь маш чухал юм байна гэж үзсэн. Тэр утгаараа улсын хурал дээр одоо улсын хурлын гишүүдээс бүрдсэн ажлын хэсэг байгуулагдаад миний бие ахлаад ингээд бүтэн одоо нэг жилийн хугацаанд бол ажиллаа явж байгаа. Энэ бол эрчим хүчний одоо шинэчлэлтийн хүрээнд хийгдэж байгаа маш том ажил гэж үзэж байгаа. Эрчим хүчний реформын үндэсний хорооны хамгийн эхний ажил бол энэ үнийн тарифын асуудал шүү тийм ээ. Та бас та хэллээ. А гэхдээ үнэ тариф нэмэгдсэний дараагаар дараа дараагийн жилүүдэд одоо инфляц ч юм уу бусад хүчин зүйлээс шалтгаалаад ингээд явнаа. Эсвэл зарим жилүүдэд буурнаа гэсэн юмыг ярьж байсан. Гэтэл энэ бол хамгийн том саад бэрхшээл бол олон нийтийн эсэргүүцэл байсан. Би бол бодиттой байсан гэж бодож байгаа. А хоёрдугаарт нь эрх баригч намын бусад улсын хурлын гишүүд болон одоо бусад улс төрчдийн бас ийм эсэргүүцэлтэй бол тулгарч ингээд ер нь бол үндсэндээ татан буудлаа гэж харж байгаа. Тэгэхээр одоогийн засгийн газар ч юм уу эсвэл дараагийн энэ салбарын шинэчлэл ийм айхтар гэнэт огцом алхам хийлгүүгээр одоо зугуухан явах хэрэгтэй юм уу эсвэл нэг мөсөн одоо тэр шархыг нь нэг сайхан хөндөөд ингээд маш том өөрчлөлтийг шоконд оруулаад системээ аврах хэрэгтэй юм уу? Энэ дээр одоо таны байр ямар байдаг вэ? Тийм, яг уу эрчим хүчний салбар гэдэг чинь ер нь эдийн засгийн одоо суурь салбар. Энэ салбарын одоо үйл ажиллагаанаас бол Монгол улсын өнөөдөр нийгэм эдийн засгийн хөгжил бол хамаарч байна шүү дээ. Тэр утгаараа энэ салбар дээр одоо хийгдэж байгаа өөрчлөлт бол нэг тэр одоо маш хурдан нэг алхмаар хийчихдэг тийм асуудал ерөөсөө биш. Ялангуяа энэ эрчим хүчний салбарт тэр одоо саяны ярьж байгаа зах зээлээ, цахилгаан эрчим хүчний зах зээлээ либералчлах энэ асуудал бол маш нарийн, маш хэцүү асуудал. Тэгэхээр энийг бол энэ салбар өөрөө л ойлгож хамтдаа нэг ойлголттой болж нарийн төлөвлөж тэгж байж энэ рүү явах л тийм л одоо үйл ажиллагаа байхгүй юу. Тэгэхээр ийшээ явахын тулд хамгийн нэгдүгээр хийх ажил юу вэ гэхээр ийшээ явах хууль эрх зүйн орчныг бүрдүүлэх нь л хамгийн нэгдүгээр алхам. Тэгээ хуулиа бүрдүүлсний хүрээнд дараа дараагийн ажлуудыг хийх тэр эрх зүйн орчин буюу эрх нь нээгдэж өгч байгаа гэсэн үг. Тэгээ тэрний дагуу үнэхээр сайн төлөвлөж чадах юм бол магадгүй бид нар одоо 5 жилийн дотор ч юм уу зах зээлээ либералчилж чадна. А одоогийн байдлаар бол бид нар шууд нэг жил дотроо ингээд либералчлаад зах зээлээ бүгдийг нээгээд тийм ойлголт ерөөсөө байхгүй. Маш хэцүү. Тийм учраас эхний ээлжинд одоо хайбрид байдлаар буюу хагас байдлаар тий тодорхой хэмжээний хувиа одоо нээх байдлаар ингэж одоо цаашаа явж ижил ийшээ явах юм. Тийм. Тэгэхээр таны ахалж байгаа та чинь дулааны хууль нь бол 60 хуудас гэж хэлж байсан. Цахилгааных нь хууль нь бол 150 хуудас болчихсон байгаа гээд өнгөрсөн нэг чуулган дээр ярьж байсныг би яг санаж байна. Тэгэхээр энэ хуулиудын төсөл бэлэн болчихсон байгаа юу? Хэзээ аль чуулганаар өргөн барих гэж байгаа вэ? За, Улсын хурлын ажлын хэсгийн нэг одоо хийсэн ажил бол дулаан хангамжийн тухай хуулийг 5 сард одоо бэлэн болгоод тэгээ нэг 8 удаагийн хэлэлцүүлгийг хийгээд 159 компаниуд руу албан бичгээр хүргээд тэгээд яг гэвэл энэ хууль маань та бүхний эрх ашигыг хөнднөө. Та одоо энэ хуулийг маш сайн уншаад саналаа ирүүлж хууль боловсруулах ажиллагаанд оролцоо гэсэн байгаа. Тэгээ энэ хүрээнд 800 гаруй одоо санал давхарцсан тоогоор ирээд энэний дагуу бид нар дулааны хуулиа сайжруулаад дууссан өргөн барихад бэлэн болчихсон. За тэгээ одоо цахилгааны хууль дээр бол бид нар ажиллаад сууж байна. Цахилгааны хууль маань бол бараг нэг таны хэлж байгаа 100 гаруй хуудастай. Тэгээ бидний нөгөө нэг бас нэг том өөрчлөлт юу хийгээд байгаа юм бэ гэхээр одоо байгаа хууль маань маш одоо ерөнхий товчхон. Одоо ингээд нэг юм 6 бүлэгтэй 18 хуудастай ийм хууль. Тэгсэн мөртлөө энэ маань дулаан цахилгаан ингээд хоёр том одоо ийм хангамжийн асуудлыг зохицуулдаг. А тэгтэл хууль нь ийм ерөнхий болохоор юу болчихоод байна гэхээр 800 гаруй журам энэ хоёр салбарын харилцаануудыг зохицуулж байгаа байхгүй юу. Тэгэхээр журам гэдэг чинь өнөөдөр тогтвортой зохицуулалт биш. Тэгэхээр ийм тогтворгүй зохицуулалттай салбар руу хэн ч хөрөнгө оруулахгүй, ийм тогтворгүй салбар руу одоо салбарт байгаа оролцогч тал байнга хүндрэл бэрхшээлтэй тулгараад хэрэглэгчийн эрх ашиг хөндөгдөөд л явдаг юм байна л даа. А гэтэл бидний хүрээнд ингээд энэ улсын хурлын ажлын хэсэг бусад улсын одоо манайхтай ижил төстэй те хүйтэн уур амьсгалтай ийм орныг судалж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ бусад улс орон одоо Герман, Дани, Унгар, Эстон гэдэг улсууд, Казахстан гэдэг улсууд яасан гэхээр бие даасан дулааны хуультай. Бие даасан цахилгааны хуультай. Тэгээ дулаан хангамжийн хууль ингээл тэгт чинь ерөөсөө 50 60 хуудастай маш нарийвчилсан зохицуулттай. А цахилгаан хангамжийн хууль нэг чинь 100-аас 200 хуудас бас нарийн зохицуулттай. Өөрөөр хэлбэл энэ улсууд бол яадаг байх нь вэ? Журмаар биш хуулиар харилцаагаа зохицуулдаг байх нэ. Тэгж байж зохицуултын хувьд тогтвортой байдаг байх нь. Тэр утгаараа бид нар дулаан хангамжийн хуультай болох нь зүйтэй мэн гэд боловсруулад ингээ явцсан. Одоо цахилгаан хангамжийн хуулиа бол бид бүхэн 11 сарын сүүлээр л одоо анхныхаа драфтыг бэлэн болгох гэсэн зорилттой л ажиллаа л байна. Тэгээ энэ чинь хоёр зүйлийг зорж байгаа. Нэг нь болохоор процессын шинж чанартай болчихж байгаа биз. Хуучин бол манай хууль ингээ уншихад маш амархан нэг 2 3 хуудастай байсан биз дээ. А одоо болохоор чинь маш зузаан хуультай болчихж байгаа болохоор энэ хуулийг яах нь вэ? Энэ салбар өөрөө л эрчим хүчний яам зохицуулах газрынхан өөрсдөө л оролцож тэр дотор байгаа зохицуултыг ойлгож байж энэ хууль цаашаа явна. А бусдаар бол 100 гаруй хуудастай. А энэний ачаар яах вэ гэхээр тэр нөгөө нэг 800 гаруй журмын тоо яах нь вэ? Цөөрхөн байна. Гэтэл бид нар хүмүүс ингэж асуугаад байгаа юм л даа. А тэр 800 гаруй журам чинь тэгээ байхгүй болох юм уу гэж. Энэ 800 гаруй журам чинь бас сайндаа ч хөөрхий амьдралаас урган гараад бий болсон биш. Хуулин дээр нь зохицуулалт байхгүй болохоор журмаар зохицуулах гээд. Тэгэхээр энэ чинь ингээ амьдралаас урган гарсан учраас энд байгаа зохицуултууд тодорхой хэмжээгээр хууль руугаа сууж өгөөд зарим одоо журмууд нь бол байнга өөрчлөгдөх харилцаа бол журмаар зохицуулахаас л аргагүй. Тэгээ тогтмол харилцаанууд бол хуулиар явж ижил тогтвортой зохицуулалт бий болдог юм байна л гэж ингэж үзээд байгаа. Тэгээ ерөнхийдөө энэ хоёр хууль маань хамтдаа өргөн баригдах ёстой. Яг бол одоо байгаа хуулийг бид нар хоёр том анхдагч хууль болгож өөрчилж шээ. Тэр утгаараа дулааны хууль хэдийгээр бэлэн болчихсон ч гэсэн цахилгааны хуулийг хүлээхээс аргагүй. Тэгээд бид нар цахилгааны хуулиа хэлэлцүүлэг нөө журмынхан дагуу явуулсаар байгаа л энэ намрын чуулганы сүүл хавиар л одоо яаж магадгүй л гэсэн тийм зорилттой ажиллаж. Төлөвлөгөөтэй тийм ээ. Та сая бол мэдээж хэллээ л дээ процессын техник инженерчлэлийн асуудлыг хөндлөө. Мэдээж энэ хоёр хуулийг анхдагч хувилбар хоёулаа тийм ээ. Хөгжүүлж байгаа, боловсруулж байгаагийн одоо үндэслэлүүд бол мэдээж байгаа байх. Одоо нэг нь бол мэдээж магадгүй Монгол улсын хувьд найдвартай бие даасан эрчим хүчний эх үүсвэр тэ болох одоо эсвэл тэр орчныг бүрдүүлэх гэх мэтчлэн та энэ үндэслэлүүдээс нэг манай үзэгчдэд мэдээлэл өгөөч. За яг зүйтэй. Тэгээд яг нэгдүгээр одоо үндэслэл яагаад эрчим хүчний тухай хуулийг шинэчлэх ёстой гэсэн үндэслэл хийх ёстой, ярих ёстой л доо. Тэгэхээр манай эрчим хүчний тухай хууль бол 2001 онд буюу 24 жилийн өмнө батлагдсан хууль. Тэгэхээр тэр одоо олон жилийн өмнө батлагдсан хууль өнөөдрийн харилцааг үр дүнтэй зохицуулна гэж угаасаа эргэлзээтэй шүү дээ. А дээрэс нь сая дөнгөж хэллээ, эрчим хүчний хууль маш ерөнхий болохоор маш олон журам бий болчихсон байна. За дээрэс нь одоо байгаа хууль маань орчин үед бий болсон харилцаануудыг ерөөсөө зохицуулахгүй. Сураг байхгүй. За жишээ нь та бүхэн мэднэ шүү дээ. Айл өрхүүд нарны панел тавиад нэг илүүдэл цахилгаанаа сүлжээ рүү борлуулмаар байна шүү дээ. Энэ талаарх зохицуулалт хуулин дээр юу ч байхгүй. А нэг журам гараад ирсэн, нөгөөх нь хэрэгждэггүй. Журамтай, тийм ээ. А дээрэс нь одоо байгаа хуулиар түгээх компани маань яг гэвэл тэр айл өрх чинь түгээх компани руу холбогдож байгаа шүү дээ. Тархмал эх үүсвэр чинь. Гэтэл одоогийн хуулиар цахилгаан түгээх компани хэн нэгэнд цахилгаан зарна л гэсэн эрхтэй. Тэрээс биш хэн нэгнээс цахилгаан авнаа. Тэр айлаас цахилгаан авнаа гэсэн эрх яах нь байхгүй. Тэгэхээр яаж ийм тохиолдолд яах нь энэ бизнес хөгжих юм бэ? Боломжгүй байхгүй юу? Тэгэхээр энэ зүгээр нэг л жишээ. Яг энэ шиг орчин үеийн амьдралын шаардлагаар эрчим хүчний салбарт маш олон шинэ харилцаанууд бий болсон. Тэрний зохицуулалт өнөөдөр хуулин дээр байхгүй. За, тийм учраас бид нар одоо энэ хуулийг орчин үеийн цаг үетэй нийцүүлээд тэгээ иж бүрэн зохицуулттай болгож шинэчлэх зайлшгүй эрэлт хэрэгцээ байж байгаа гэсэн. За, тэгээд дулааны хуулин дээр манай хүмүүс бас ингэ ярьж байгаа юм л да. Яагаад дулааны цахилгааныг бие даасан байх ёстой юм бэ гээд. Тэгэхээр энэ дээр бас нэлээд олон үндэслэлүүд байгаад байгаа. Зохицуултын хувьд дулаан хангамж, цахилгаан хангамж гэдэг хоёр юм маань хоорондоо ямар ч холбоогүй. А дулаан бол зөвхөн өвлийн улиралд хэрэглэгддэг. Жилийн туршид биш. А дээрэс нь дулаан гэдэг бол зөвхөн одоо орон нутгийн шинж чанартай. Өөрөөр хэлбэл одоо тодорхой нэг эх үүсвэрээ тодорхой нэг хэсгийг л хангадаг. Тэ, улс орон даяар биш байх нь шүү дээ. За, тэгээд дулааны хувьд бол ерөөсөө цаашаа өрсөлдөөнтэй явах боломжгүй зах зээл. Заавал зохицуулттай байдаг. За, тэгээд дөнгөж саяхан эрчим хүчний яамныхан Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр зөвлөх үйлчилгээ авсан билээ. Тэгээд тэр Азийн хөгжлийн банкны зөвлөхүүд бол яг маш том тодорхой дүгнэлт хийсэн билээ л дээ. Өнөөдөр Монгол улсын эрчим хүчний систем нэг хуулиар дулаан цахилгаан хангамжийнхаа асуудлыг зохицуулж байгаа нь маш одоо дутагдaltaй байна. Энэ нэгдүгээрт үүрэг хариуцлагыг сулруулдаг юм аа. Төлөвлөлтийг одоо бүдүүрүүлдэг юм аа. Дээрэс нь цахилгаан дулаан хангамжийн гүйцэтгэлийг сайжруулах асуудал энэ дээр ингээд тодорхойгүй болдог юм аа. Тийм учраас та бүхэн бие даасан хуультай байх нь зүйтэй гэсэн ийм зөвлөмжийг өгсөн бил. Тэгээд дээрэс нь хар даа бидний судалсан бүх улс орон ямар вэ? Бие даасан хуультай. Хуультай. Дулааны цахилгааны тусдаа. Дулааны цахилгааны тийм. Тийм, дулааны магадгүй хуулийг одоо тусад нь гаргаж бие даасан анхдагч хууль болгож байгаа юмас магадгүй эргээд яваандаа иргэдийн амьдралд бас нэг өөрчлөлт одоо Монгол өрхүүд одоо байранд амьдарч байгаа ч юм уу тийм нэгдсэн дулааны сүлжээнд холбогдсон айлуудын хувьд нэг шинэ соёл түгээгээсэй гэж би байнга боддог байхгүй. Тэр нь юу гэхээр Европ хэрвээ харах юм бол тийм ээ хүмүүс чинь өвөлдөө ингээл бас л их зузаан хувцастай гэртэй бол байдаг шүү дээ өвлждөг. А манайхан ч юм бол майкатайгаа халуун байна гэнгүүтээ бараг парч онгойлгоод байдаг байхгүй. Ингээд нөгөө нэг үнэтэй бүтээсэн үйлдвэрлэсэн дулааныг ингээд үргүү ингээд гадагшлуулаад. Тэгээд энэ чинь цаашдаа Монгол улсад нөгөө 2030 он гэхэд бид нар чинь хүлэмжийн хийгээ бууруулах ёстой нэг амлалт нөгөө нэг барилгын эрчим хүч дулаалгын асуудлыг ерөөсөө дэмжихгүй тийм юм болчихоод байдаг тийм. Тэгэхээр яг хуу яг тусдаа гараад тусдаа гаргахаар магадгүй тоолууртай болох болов уу гэж бодож байна тийм ээ. Зөв, тий. Ер нь дулаан хангамжийн хуулийн одоо ингээд тусдаа болгосноороо дулаан хангамжийн асуудлын зохицуулалт бол нэлээд сайжирч өгч байгаа. За тэгээ энэ дээр бол мэдээж ингээд олон одоо давуу талуудыг хэрэглэгчдэд бий болгож байгаа л да. За нэгдүгээр асуудал мэдээж саяны таны хэлсэн тоолуурын асуудал. Одоо та бүхэн мэднэ, дулааныг бид нар одоо метр квадрат, метр кубээр төлдөг. Тийм шүү дээ. Өөрөөр хэлбэл та одоо жишээ нь өвлийн тий та одоо жишээ нь өвлийн улирал магадгүй ингээд нэг гадаад явж болно шүү дээ. Таны дулааны үн яаж л ах нь вэ? Үжил байх нь. За тэгээ хэмждэггүй учраас хянаж үнэхээр чадахгүй. Тэгээ дулаанаа тохируулахын тулд одоо форчкоо онгойлгоод тохируулдаг гэж шээ. Гэтэл тэр цахилгаан тэр дулааныг үйлдвэрлэхийн тулд асар хэмжээний зардал энд гаргаж байгаа шүү дээ. Маш хэмжээний дулаан үргүү агаарт яаж гэнэ цацагдж байна л гэсэн үг. Тэгээ салбар нь өөрөө татаастай. Яг зөв. Тийм учраас цаашдаа бол ерөөсөө дулааны тоолууртай байлгая. Тоолж ижил өнөөдөр бид нар яах нь вэ? Хэрэглэгч маань хэмжиж чадна. Дээрэс нь хянаж чадна. Та сая дөнгөж хэллээ. Одоо ингээд гадны орнуудад бол яг тийм би чи Австрали яаж байгаад ирсэн шүү дээ. Австралид бол зүгээр өвлийнхөө гадуур хувцастайгаа л гэртээ байдаг байхгүй юу. Яг гэвэл мөнгөө хэмнэхийн тулд би хэрвээ одоо халаагуураа залгачих юм бол сарын одоо 500 600 доллар гардаг. Тийм учраас би тэрийг 100 доллар руу аваачихын тулд ерөн сайхан ингээд сэрүүхэн байж байдаг байхгүй юу. А яг тэрнтэй адилхан тоолууртай болоод ирэхээр хүн яах нь вэ? Ер нь хэмнэе гэдэг сэтгэхүй яаж өгнө вэ? Сууж өгнө л гэсэн үг. А тэгээ яг бидний хамгийн том анхаарах юм бол яавал дулааны тоолуурыг хямдруулах вэ? Одоогор бол нэг цөөхөн компани нийлүүлдэг юм байна. Тэгвэл одоо цаашдаа энийг бол дулааны тоолуурыг л маш их хэмжээгээр одоо оруулж ирж хямдруулах тийм л асуудлыг шийдэх ёстой гэж үзэж байгаа. За баярлалаа гишүүн. Хойл энэ талаар дараа үргэлжлүүлээд ярих болно. Үзэгчид ээ хэсэгхэн завсарлагын дараа эргээд уулзацгаая. Black Thunder Японы алдартай амттай шоколад Монголд. 16.5 хүүхдлэх өндөр хүйтэй хадгаламжаа Ариг банкинд нээлгээд 100 саяын эзэн болоорой. Flow Drink After Party. Хүн орхиод сүүн азарган цэцгийн ханд болон бусад тусгай орц нь элгэнд ачаалал өгсөний дараа элгэний эдээсийг нөхөн төлжүүлнэ. Эрүүл цэвэр элэг 100 Drink. Chupa Chups үргэлж зугаатай. 75 сая хүртэлх төгрөгийн орон сууц барьцаалсан зээлээ чухал үедээ аваарай. Payon. Дуучин Маралжингоо Lucid Dream тоглолт 10 дугаар сарын 18-нд Ori Studios Event Hall. Тасалбарыг Портал MNS. It's gotta be against the law to look this damn good. 'Cause baby, I feel real good and I wish I would. It's gotta be against the law to look this damn good. Everybody watch out. Everybody watch out. Watch out. Зендер дэлхийн шилдэг агаар сэлгэлтийн технологи Монголд. 254 хэмт тэсвэртэй. Халаахад аюулгүй Япон будааны тос Цуно. かわいい。おいしい。 Дэлхийн бүх алдартай амт Япон жигнэмэг Бамбууштай Бурбон. 16.5 хүртэлх өндөр хүйтэй хадгаламжаа Ариг банкинд нээлгээд 100 саяын эзэн болоорой. Black Thunder Японы алдартай амттай шоколад Монголд. За, хоёулаа ярилцлагын эхний хэсэгт дулааны бие даасан хуультай байх ёстой. Айл өрхөд маань дулааны толбортой байх ёстой. Тэгж бид бүхэн хэмнэлт гэдэг зүйл рүү явж эхлэх нэ гэдэг асуудлын тухай бол ярьсан. Бид нар ч яг өнөөдөр ч гэсэндээ цахилгааны хэмнэх гэж л айлууд үсгийг үздэг шүү дээ, тийм ээ. Аль л болох эрчим хүчний хэмнэлттэй юмнуудыг авах гээл хичээж байгаа. Аль аль талдаа. За, дулааныхыг тоолууртай болохоор эдний юм байж. Гэтэл дулааны энэ зах зээл дээр хувийн хэвшлийнхэн орж ирэх боломжтой юу? Та юу гэж харж байгаа? Таны энэ хууль батлагдсанаар. Яг зөв. За, тэгэхээр дулаан хангамжийн одоо хуулин дээр бид тодорхой шинэ ойлголтуудыг оруулж ирж байгаа. За, тэр нь бол төвлөрсөн дулаан хангамжийн систем, за хэсэгчилсэн дулаан хангамжийн систем, бие даасан дулаан хангамжийн систем гэдэг. За, төвлөрсөн гэдэг нь бол одоо бид нар мэднэ дээ, ТЭЦ дөрвөөс хангагдаж байна. За, тэгвэл хэсэгчилсэн гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр энэ төвлөрсөн дулаан хангамжийн системд холбогдох боломжгүй. Магадгүй одоо ургах наран хороолол тий. Эсвэл одоо тэрнээс цаашаа ингээд нэг тодорхой хэмжээний хороолол ч юм уу үйлдвэр зогтхон ч юм уу баригдлаа гэж бодъё тий. За, энэ бол хэсэгчилсэн. А тэгвэл бие даасан гэдэг нь болохоор та магадгүй өөрийнхөө гэр орон зориулаад эсвэл одоо өөрийнхөө үйлдвэрт зориулаад, өөрийнхөө аж ахуйн нэг зүйл зориулаад дулааны жижиг оврын хүүсэр бариад сүлжээг нь бариад хангаж болно доо. А тэгээд бидний хуулин дээр болохоор энэ хэсэгчилсэн болон бие даасан дулаан хангамжийн системийн хувьд төр ерөөсөө оролцохгүй гэдэг зохицуулалт орж ирж байгаа. Төр ерөөсөө оролцохгүй. За, төр оролцохгүй байснараа энд хувийн хөрөнгө оруулалт яах нь орж ирэх юм. А одоо болохоор яадаг вэ гэхээр та магадгүй ургах наран хороол зориулаад нэг дулааны их усэр бариад ингэхээ хангахаар одооны хуулиар бол за та одоо ТЭЗҮ-гээ батлуулах, зургаа батлуулах, тусгай зөвшөөрөл ав, тарифаа батлуул гээд ингээд төр тасралтгүй орж ирдэг байх нэ. Энэ тохиолдолд ер нь бол яадаг байх нь хувийн хөрөнгө оруулалт татахад маш хүндрэлтэй. А тийм учраас бид нар энэ хуулин дээр бол ерөөсөө энэ хоёр дээр бол төр угаасаа уул нь бол ойлгомжтой байгаа зү тий. Та өөртөө зориулаад юм барьж байхад тэр нь төр орох ямар хэрэгтэй юм бэ? А одоо бол ерөөсөө тэр шүү дээ. Заавал одоо зургаа батлуул ингээд тасралтгүй ордог байхгүй юу. Тэгэхээр энийг л байхгүй болгож. Тэгэхээр хэсэгчилсэн дээр бол бас өөр хүмүүст бас зарна гэсэн үг тийм ээ. Хэсэгчилсэн дээр л бас яг адилхан. Та одоо хэрэглэгчээ өөрөө тодорхойлоод тэнд үнэ тохироод ингээд ямар ч хил амгүй зараад ингээд явж байгаа тохиолдолд төр дундаас нь орох ямар ч хэрэггүй байхгүй юу. А харин зөвхөн яг хэсэгчилсэн дээр магадгүй таны хэрэглэгчийн 50-аас дээш хувь нь одоо гомдол гаргах юм бол тэр маань зохицуулалт орж ирж гэсэн орж ирж байгаа. А тэгээгүй тохиолдолд тэнд хажуугаас нь төр орж ирэх ямар ч асуудал гэж зохицуулж байгаа. Бусад улс оронд ч гэсэн ийм байдаг юм байна гэж үзэж байгаа. А тэгээ та бүхэн мэднэ дээ. Одоо дулаанаар хангаж чадахгүй байгаа маш их хэрэглээ байгаа, тийм үү? Энэ бүгдийг улс хангахад маш хүндрэлтэй. А гэтэл бид нар яг ийм хувийн хөрөнгө оруулалтыг одоо татах ийм хууль эрх зүйн орчныг бүрдүүлж өгөхөөр магадгүй нөгөө хангаж чадахгүй байгаа дулааны хэрэглээнүүдийг яах нь вэ? Хувийн хөрөнгө оруулалт хангаад явах. Тэгэхээр одоо эрх зүйн орчин бүрдэж өгч байгаа л гэсэн үг. Энэ дулааны хууль дээр, хангамжийн хууль дээр эх үүсвэр тал дээр нь бид яг ялангуяа тэр технологи тал дээр нь эх үүсвэр гэдэг дээр нь би сэргээгдэх байх уу, магадгүй нүүрс төвтэй байх уу гэдэг дээр энэ дээр нь ямар зохицуулалт хийж өгч байгаа вэ? Оо, яг зүйтэй. За, энэ одоо та бүхэн мэдж байгаа сэргээгдэх эрчим хүчний тухай хууль гэж байдаг, тийм үү? А гэтэл одоо дулааныг хүртэл бид нар сэргээгдэхээр хангаж байна. За, одоо нөө дулааны насос гээл байж байна, гүний дулаан гээл байж байна, нар салхи гээл байж байна. Тэгээ тэр утгаараа манай энэ дулааны хуулин дээр сэргээгдэх эрчим хүч гэсэн бүхэл бүтэн бүлэг орж ирж байгаа. Өөрөөр хэлбэл тэр эх үүсвэр нь одоо байгаль орчинд ээлтэй эх үүсвэр байх хэрэгтэй. Байгаль орчинд ээлтэй. Тэрнээс хойш одоо ингээд цаашаа нөгөө нэг хоцрогдсон технологитой уурын цонхыг энэ тэнд ингээд шавбааруул тийм ерөөсөө байхгүй. Өөрөөр хэлбэл одоо төрийн оролцоо юу байх вэ гэхээр стандартаа л тавина гэсэн үг. Өөрөөр хэлбэл та яах нь вэ? Байгаль орчинд ээлтэй, хэмнэлттэй технологитой л эх үүсвэр байх хэрэгтэй. Тэр шаардлага нь одоо цагаан дээр хараар бичсэн байж байдаг. Тэрийг л хангаад та цаашаа явж явах хэрэгтэй гэсэн. Энэ хуулиар дамжуулж аль хэдийн баригдсан байгаа стандартын бус гэж магадгүй хэрэгэл хаягдж болох, тийм ээ. Эдгээр эх үүсвэрүүдийг яг одоо хөдөө орон нутгаар дүүрэн байгаа уурын цонхуудыг та хэд мэднэ штэ, тий, хууль ерөөсөө эргэж үйлчилдэггүй гэж. Тийм. Тэгэхээр одоо ялцчих байхгүй үүнээс хойш л тэгээ мэдээж тэр хуучин юмнууд бол ингээд юуныхаа шаардлагаар ингээд зах зээлээс мэдээж юу яана л та, тий. Шахагдаа гарна л гэсэн үг шүү дээ. Тийм. Бусдаар бол цаашаа бол аль болох байгаль орчинд ээлтэй, хэмнэлттэй. Та одоо жишээ нь аль болох хэмнэлттэй технологиг оруулж ирж ашиг хийнэ үстэй, тий. Гэтэл маш хэмнэлтгүй бүр ингээд ашиглалтын зардал өндөртэй хуучин хоцрогдсон юм байх юм бол та л өөрөө одоо алдагдалд орно шүү дээ. Тийм. Одоо ингээл сүүлийн үед шинээр баригдаж байгаа барилга орон сууцуд за манайх хэвээ хамгийн сүүлийн үеийн эрчим хүчний хэмнэлттэй Edge гэрчилгээг авлаа. За нэг бол одоо сүүлд гарч ирсэн тэр best гэрийн одоо юуг давлаа гэдэг ч юм уу, тийм ээ. Маш олон одоо ийм одоо юу гэдэг чинь үндэслэлүүдийг гаргаж ирж рекламдаад байдаг. Гэтэл яг хэрэглэгч ороод нөгөө өрх нь гэр бүл нь тэр дотор амьдраад явахаар дулааны мөнгөн дээрээ бол бусад айлуудтайгаа яг л адилханыг л өгөө явж байгаа, тийм ээ. Тэгэхээр яг энэ таны энэ хууль батлагдсанаар энэ одоо асуудлууд бол шийдэгдэх нэ гэж харж байна, тийм ээ. За, дулааны асуудлыг хоёлаа ингээд хэсгээд мухарлая гэж бодож байна. Тэгээд цахилгаан руугаа оръё гэж бодож байна. Тийм. Дулаан цахилгаан хоёр бол та хэлсэн түрүүн тусдаа үедээ авах хэрэгтэй. Санал нэг байна. Чи одоо бараг нэг нь талх нөгөөх нь ус гэсэн үг байхгүй тийм ээ. Тэгэхээр одоо хоёулаа талхныхаа асуудал руу оръё. Цахилгааны хуулин дээр одоо бие даасан хуулин дээр та яг ямар ямар асуудлуудыг шийднэ гэж харж байгаа юм? Энэ одоо яг гарч ирснээр. Яг хамгийн гол одоо том зорилго бол цахилгаан хангамжийн хуулийн хамгийн том зорилго нь одоо байгаа энэ одоо төр одоо бол манайх ямар системтэй байдаг вэ гэхээр эх үүсвэр хэрэглэгч хоёрын дунд ингээд төр суучихсан ийм систем байхгүй юу? Одоо нэг худалдан авагчийн систем гэсэн үг. Өөрөөр хэлбэл эх үүсвэрээс төр худалдаж аваад хэрэглэгч рүү өгдөг гэсэн үг. Тэгээ энэ хоёрын өмнөөс хамаг юмыг зохицуулах гээд хичээгээд байгаа. Тэгээ зохицуулж чадахгүй ухандаад байгаа тийм систем. Тэгэхээр энэ систем бол ер нь цаашаа явахад маш хүнд байдаг. Энэ бол зөвхөн шилжилтийн үед ашигладаг системийг бид нар 24 жил ашиглаа явцсан. Аа цаашаа бид нар өрсөлдөөн зах зээл рүү шилжүүлэх гээд байгаа энэ хуулиар. Тэгээд өрсөлдөөн зах зээл гэсэн яах вэ гэхээр үндсэн концепц нь ерөөсөө энэ хэрэглэгч эх үүсвэр хоёрын дундаас төр яах нь холдоод өгнө л гэсэн. Тэгээд тэр энд байгаа эх үүсвэрүүд хэрэглэгчтэйгээ шууд харьцаад явах боломж байгаа. Тэгээ энэ яагаад одоо муу ажиллаад байгаа гэж ганцхан жишээ хэлье л да. Өнөөдөр манай хэрэглээ 1700 мегаватт. А гэтэл бид нар 3000 мегаваттад уучлаарай би чамд цахилгаан зарахгүй гэж сууж шин. Техникийн нөхцөл өгөхгүй гээд. Тэр 3000 мегаваттын цаана юу байгаа вэ? Би үйлдвэрээ барья. Би орон сууцаа барья гээд. Монгол улсын нийгэм эдийн засгийн хөгжлийг боомилчихсан салбар байна уу? А дээрэс нь энэ 3000-ыг зарах юм бол маш хэмжээний орлого олно үстэй тий? Тэгээ энийг ингээд нөгөө талд нь ингээ харахаар маш олон хөрөнгө оруулагчид би одоо нарны станц барья, одоо салхийн станц барья, дулааны станц барья гэж яваад байдаг. Маш их олон цаас одоо шаардаад бариулдаггүй тий? Маш хүндрэлтэй. Тэгээ энийг ингээ ерөнхийдөө ингээ харахаар ерөнхийдөө бол нэг юм хошин байдлаар харах юм бол нэг юм хуучирч муудсан машиныг мөрлөж түлхээд байгаатай адилхан. Тэгээ юун тэр орлого олох, юун ачаа нэмэх, цаашаа явахад улам хүнд болгоод байна шүү гээд. Өнөөгийн байгаа байдал энэ. А гэтэл өрсөлдөөн зах зээл рүү шилжиж байгаа гол утга учир нь энэ хоёрын дундаас түр холдоод өгнө. Энд байгаа эх үүсвэрүүд, хөрөнгө оруулагчид энэ хэрэглэгчтэйгээ шууд харьцаад явах боломж бий болж өгч байгаа. Төрийн үүрэг юу вэ гэж. Төрийн үүрэг бол ерөөсөө л үндсэн судас буюу шугам сүлжээгээ л бэлдэх. Нэгдүгээрт нь. Хоёрдугаарт нь хууль эрх зүйн орчныг бүрдүүлэх. За тэгээ өөрөөр хэлбэл энэ систем ингээ харах юм бол машин бараг өөрөө өөрөө явдаг. Тэгээ ингээд төр нуруунаас ачааг аваа ичж штэ. Тэгээ төрийн үүрэг бол ерөөсөө шугам сүлжээгээ бэлдэнэ, хууль эрх зүйн орчин дүрмээ бэлдэнэ. Тэгээ ингээ харахаар бол энэ машин бараг өөрөө өөрөө яваад төрийн үүрэг бол энэ замаар яваарай, ийм хурдтай яваарай, ийм дүрмээр тоглоорой тий ийм хуулийг биелүүлээрэй гэж сууж явах юм шин. А гэхдээ мэдээж хараа энэ системийн хувьд тодорхой хэмжээний хэрэглэгчээ буюу ахуйн хэрэглэгчээ, жижиг бизнес хэрэглэгчээ төр хамгаалдаг. Төрөл бүрийн аргууд байдаг олон улсад зарим улс орны хэрэгжүүлсэн арга олон улсын түвшинд стандарт болсон байна. Жишээ нь Япон улсын хувьд болохоор одоо тэр нөгөө хөрөнгө оруулалтаа нөхчихсөн төрийн өмчтэй одоо хямд тарифаар цахилгаан үйлдвэрлэж байгаа эх үүсвэрээ зөвхөн ахуйн хэрэглээг жижиг бизнесийг хангахад барьж үлддэг. Зохицуултайгаар. А тэгээ саяны тэр 3000 мегаватт гэж ярьж байна шүү дээ. Энэ дотор чинь та жишээ нь үйлдвэрээ барих гэдэг шүү дээ. Надад одоо тэр тариф мариф сонин биш байна. Би үйлдвэрээ барья. Би орлого олмоор байна. Эрдэнэтийн шинэ зөндөө зэсийн үйлдвэр барьж. Тэгтэл бид нар бүгдийг тэвэрчээ суугаад байгаа байхгүй юу? Бүгдийг ингээд тэвэрчээд үгүй би л хангана гээд. А гэтэл энд чинь бизнесээ хийя. Би шууд тэр бөөржүүтэж очиад үнэ тохироод авмаар байсан гэсэн хүмүүс зөндөө байгаа байхгүй юу? Бизнесийнхэн ялангуяа. Үйлдвэрүүд ялангуяа. Тэгэхээр ийшээ үл тийм боломж л нээгдэж өгнө гэсэн. Тэгэхээр бид нар нөгөө алгуур шилжинэ гэдэг нь юу яриад байгаа гэхээр энэ зах зээлээ бага багаар нээж өгнө. Тэгээ энэ зах зээл рүү чинь ингэж нөгөө нэг талаасаа эх үүсвэр орж тоглолт хийнэ. А нөгөө талаасаа том хэрэглэгчүүд, хангах үйлчилгээний компаниуд орж ирж үнэ тохироод аваа явдаг тэр одоо зах зээл бий болж өгөх байхгүй юу? Тийм. Нэг ёсондоо Эрдэнэт үйлдвэр хажуудаа станц авахар болох юм бол Эрдэнэт үйлдвэр өөрөө бие даагаад шилжих боломжтой болно гэсэн үг. Болно гэсэн үг тийм. Аймагуд. Аймагуд тийм. Тэгэхээр одоо энийг та алгуурхан хийнэ гэж сая хэллээ те. Тэгэхээр одоо алгуурхан хийх нэг эхний 10 алхмаа нэг тодорхойлбол юу вэ? За 5 ч юм уу те 10 арай суурьтай ч магадгүй. Тийм. Хамгийн нэгдүгээр алхам бол мэдээж хууль. За хууль. За ингээд ерөөсөө энэ хуулийг л гаргаж өгч чадвал энэ 126 гишүүн энэ эрчим хүчний салбарыг одоо зөв замд нь оруулах маш том гавьяа байгуулж өгч байна л гэсэн үг. За тэгээ хууль бий болчих юм бол энэний дагуу за жишээ нь хамгийн эхний ажил бол одоо цахилгаан түгээх компани гэж байдаг шүү дээ. Тэр одоо борлуулалтаа хийдэг байхгүй юу? Хангах гэж нэрлэдэг. Дараагийн юу бол өөрөөр хэлбэл цахилгаан түгээх компаниас хангахууд өөрсдөө салах ёстой. Хангах. Өөрөөр хэлбэл тэр борлуулалтыг хийдэг одоо хэсэг нь салах ёстой гэсэн үг. Тэгээ нөгөө саяны зах зээл дээр нөгөө талаас орж ир тоглодог тоглогчид юу байх вэ гэхээр нөгөө хангах үйлчилгээний компаниуд байхгүй юу? Одоохондоо түгээгчтэйгээ хамт байгаад байгаа. За дараагийн юм нь зах зээлийн оператор. Нөгөө энэ саяны зах зээлийг ажиллуулах бүхэл бүтэн оператор гарч ирдэг байх нь шүү дээ. За тэгээд дараагийн юм нь хууль гарна нэг ондоо. А гэтэл зах зээлийнхаа дүрэм. Өөрөөр хэлбэл энэ одоо зах зээлийг яаж ажиллуулах вэ гэдэг маш нарийн дүрмээ гаргаж ирэх хэрэгтэй. За тэгээ бас хамгийн их чухал юм бол би одоо эрчим хүчний яамныханд хэлээд байгаа. Бидний хуулийг хүлээхгүйгээр энэ одоо өрсөлдөөн зах зээлийн талаарх салбарынхны ойлголт, нийгмийнхний ойлголтыг нэмэгдүүлэх төсөл хэрэгжүүлээч. Яагаад гэвэл бид бүхэн ойлголтоо нэг болгож ээж л маш сайн төлөөлж чадна, цаашаа явж чадна л гэж ингэж хэлээд байгаа. Тэгэхээр ойлголт сул байх юм бол одоо ихэнх хүмүүс л ингээд үгүй одоо байгаа юм чинь сайхан шүү дээ, сайхан. Одоо баларна, одоо хэцүү дээ шүү дээ, үнэ өсөж шүү дээ. Эсвэл одоо ингээд манипуляц үүсэж шүү дээ гэдээ айгаа суугаад. Тэгтэл ингээд айгаа суугаад байх юм бол бид нар дахиад энэ салбараа саяны тэр нэг мөрлөж түлхээд байдаг машин хэвээрээ л ялгаад байна. Тэгээ би энэ өрсөлдөөн зах зээл рүү одоо шилжчихсэн бараг ихэнх улс орон одоо шилжчихээд байна. А бид хэд дөрвөн шалтгаан хэлээл 24 жил суучихсан. Уул нь бол тэр нэг 2001 онд дөнгөж эхлүүлсэн байж тээ. Тэгээ цаашаа энийгээ тасралтгүй ингэж сайжруулж яваагүй 24 жил хөдөлгөөнгүй суучихсан л гэсэн үг. Тэгээ дөрвөн шалтгаан нь ингэдэг юм. А манайх одоо ийм жижигхэн зах зээлээ. Манайх одоо эрчим хүчний дутагдaltaй ерөөсөө өрсөлдөөн үүсэхгүй. Одоо манайх маш олон PPA-тэй. Урт хугацаатай одоо өндөр тарифтай PPA-тэй. Манайх монопол үйлдвэртэй одоо ТЭЦ рүү ихэнхийг нь үйлдвэрлэж байгаа юм чинь яаж одоо өрсөлдөөн үүсэх юм бэ? Гэл ийм дөрвөн шалтгаан хэлээл ингээд гараа өмхөө суучихсан гэсэн үг. А гэтэл. Бусад бүх улс орон яг манайхтай адилхан шалтгаантай байсан. А гэхдээ энэ шалтгаануудаа байхгүй болгохын төлөө тасралтгүй арга хэмжээ хэрэгжүүлсэн. Заримдаа алдсан, заримдаа оносон, алдаагаа зассан, а зарим аргууд нь олон улсад стандарт болоод явж байна. Хоёлаа үзэгчдэд мэдээлэл өгөх үүднээс PPA гэдэг зүйлийг нэг ойлгуулах нь зүгээр байх. Яг тэгэхээр манай үзэгчдийн ихэнх нь бас яг салбарын хүмүүс биш байгаа гэж бодож байна. За, PPA гэдэг бол одоо урт хугацаанд одоо цахилгаан эрчим хүч нийлүүлэх одоо үнийн зохицуулалт гэх юм уу да, тийм ээ. Одоо гэрээ гэсэн үг шүү дээ. Нэг гэсэн тогтворжуулсан гэрээ гэх юм уу тий. Бараг хүмүүст бараг энгийнээр тий баталгаа юм да тий. Тэгэхээр нэг 16 20 жилээр хэдэн жилээр зурдаг юм бэ? Оо, одоо 25 20 25. 20 25-аар зурж байгаа тий. Урт хугацаагаар зурж байгаа тий. Тэгэхээр урт хугацаанд долларын үнээр хэдэн центээр гэж зурдаг тийм ээ. Тий, одоогоор 8.9 центээр зурсан байна. Тий, ихэнх нь. Тий. Тэгэнгүүт ингэхээр нөгөө талдаа бас нэг хүмүүсийн магадгүй хэлж байгаа нэг аргумент бол хоёулаа бас ярилцлагынхаа өмнө хоорондоо ярьж байсан. Манай хувийн хэвшлийнхэн чинь орж ирэхгүй юм биш үү? Хөрөнгө оруулалт татахгүй юм биш үү? Хэрвээ энэ өрсөлдөөнд зах зээлийн зарчим руу шилжижүүлгээ та энэ дээр бас нэг тайлбар өгөөч. За, зүйтэй. За, тэгэхээр яг мэдээж эрчим хүчний салбарт бол одоо их усрын дутагдaltaй байна. За, тэгэхээр их усрын одоо барих эрэлт хэрэгцээ байна. Тэгэхээр хөрөнгө оруулалтыг татж байгаа одоо манай Монголд хамгийн одоо өргөн олон жил ашигласан ганц арга нь юу вэ гэхээр урт хугацаанд тогтмол үнээр гэрээ хийдэг. Тэгж байж өөрөөр хэлбэл таныг одоо ингээд хөрөнгө оруулалтыг чинь баталгаажуулж байна шүү дээ. Энэ чинь бол одоо яалтчгүй л бид нар авч хэрэгжүүлэхээс аргагүй нэг юм арга хэрэгсэл байхгүй юу? А гэхдээ энэ маань одоо ингээд нөгөө жишээ нь өрсөлдөөн зах зээл рүү орохоор чинь таныг би тогтмол үнэтэй жилийн одоо 500 цаг ажиллуулна гэж тогтмол үнэтэй байсан. Одоо болохоор өө чи өрсөлд гэх юм бол боломжгүй шүү дээ. Маш хэцүү. Тэгэхээр энэ бол өрсөлдөөн зах зээлийг хязгаарлаж байгаа нэг юм бол үнэхээр мөн үү мөн. А гэхдээ яг хөрөнгө оруулалтыг татахын тулд энэ аргыг хэрэгэлсэн. А гэхдээ одоо орчин үед болохоор арай өөр арга хэрэглэдэг болоод явж байгаа. Ялангуяа энэ өрсөлдөөн зах зээл рүү оруулах аргуудыг бусад улс орон хэрэглэж байна. Тэгээд дээрэс нь тэр анх BPA байгуулахад өрсөлдөөн байх хэрэгтэй. Одоо та хэлье дээ. Цахилгааны тарифыг өнөөдөр юун дээр үндэслэж баталдаг вэ? Юун дээр? Хоёр л юм байгаа тийм үү? Нэг нь одоо байгаа эх үүсвэрүүдийн хувьд гаргаад байгаа зардал дээр. А нэг нь болохоор шинээр орж байгаа тэр эх үүсвэрийн хувьд хөрөнгө оруулалтан дээр. Тэгэхээр энэ хоёрыг одоо багасгадаг юм юу вэ гэхээр өрсөлдөөн. Тэгэхээр тэр хамгийн анх BPA байгуулахад хүртэл яах нь вэ? Өрсөлдөөн бий болж ижил тэр хөрөнгө оруулалт яах нь вэ? Доошоо орох хэрэгтэй байхгүй юу? Тэгж байж тэр тариф яах нь вэ? Доошоо орох хэрэгтэй байхгүй. Тэр тариф доошоо орж иж эцсийн хэрэглэгч дээр очиж байгаа тариф ямар ах хэвтэй? Доошоо орох хэрэгтэй гэсэн үг. Тийм. Тэгээд би энэ дээр бас түрүүн бас нэг юм хэлье л да. Манай яг дутагдaltaй гэдээ яриад байдаг те. Гэхдээ яг жилийн 8760 цаг байдаг жилд. За, тэрний зөвхөн өвлийн улиралд за зөвхөн одоо нэг 3-аас 4 сарын оройн 5-аас нэг 9 цаг хүртэл хооронд л дутагдaltaй. Өөрөөр хэлбэл жилийн 8760 нэг 300 хүрэхгүй цаг дээр л бид нар дутагдaltaй байдаг. Хавардаа, намардаа, зундаа ямар байдаг байх нь вэ? Илүүдэлтэй. Илүүдэлтэй. За, тэгэхээр илүүдэлтэй үед юу үүсэх вэ? Өрсөлдөөн. Өөрөөр хэлбэл би энийг чинь тэдээр хангая л да, тэдээр хангая л да. Би 7 центээр хангая л да, би 6 центээр хангая л да. Өөрөөр хэлбэл цаашдаа бид нар яах ёстой юм вэ? Динамик үнэ рүү явах ёстой байх нэ. Динамик үнэ рүү. Тэгээ би одоо бол яг ийм л статик л үнэ байгаа шүү дээ. А тэгээ би энэтэй холбоотой за саяны зургийг бас нэг ойлгочлоо шүү дээ тий. Одоо энэтэй холбоотой би бас нэг юмыг одоо эрчим хүчний яамныханд хэлээд байгаа. Би төлөвлөлтийг одоо динамик байдлаар хийх болчихсон. Өвлийнхаа дутагдлыг хараад бид нар нэг ч хэрэглэгчдэд техник нөхцөл өгөхгүй байгаа байхгүй юу? Энэ буруу байхгүй юу? Тэр хэрэглэгч хэрвээ 100 ажилладаг, намар ажилладаг бол бид нар энэ хэрэглээгөө өсгөх хэрэгтэй байгаа байхгүй. Энэ хэрэглээгөө өсгөнө гэдэг чинь энэ салбар орлого олно гэсэн үг үү? Тийм учраас динамик байдлаар төлөвлө хэрэглэгчийг холбохдоо динамик байдлаар одоо ачааллыг тооцож үзээд холбооч ээл гэж хэлээд байгаа байхгүй. Орлогоо нэмэгдүүлэх чиглэл рүү бид нар явах хэрэгтэй байхгүй. За, таны саяны ярьж байгаа энэ хоёр хуулийн хувьд. За. Эх үүсвэр талд нь, за түгээх талд нь түрүүнд бас түрүүн та бас ярьлаа худалдаа одоо тэр маркет үүсгэж байгаа одоо тэр зохицуулалт. Энэ болгон дээр нь одоо төр хувийн хэвшлийн өмчийн асуудлыг зохицуулж өгч байгаа юу? За, энэ дээр илүү одоо юу гэдэг тоглоомын дээр нэг гэсэн тодорхой болгож байгаа юу гэсэн үг. Тийм. Одоо жишээ нь түрүүн бас та хэллээ л дээ, ингээд магадгүй зарим улсуудад ч гэсэн тий айл өрхүүд нь бизнесүүд нь аль. Компаниас бараг цахилгаанаа авахаа өөрсдөө сонгодог байх жишээтэй, тийм ээ. За, би танайхаас авч эднийх арай гоё, тийм, нэгийг авбал нэг үнэгүй байна гэдэг ч юм уу, тийм, иймэрхүү байдал руу шилжчихсэн байгаа шүү дээ цахилгаан дээр хүртэл. Тэгэхээр энийг та хууль одоо танай ажлын хэсэг энэ хуулин дээр шигтгэж өгсөн байгаа юу? Энэ зохицуулалтыг оруулсан уу гэж. Зөв. Тийм. Одоо ингээд өрсөлдөөн зах зээл рүү орохоор маш олон хүмүүс бас нэг ингээд буруу ойлголт бас яриад байгаа байхгүй юу гэхээр одоо байгаа бүх их усруудыг хувьчилж ээж л ийшээ орно гэдэг. Тэгээ би болохоор юу гэж хэлж байгаа гэхээр энэ ойлголт нэгдүгээр буруу байна. Энд хувийн хэвшлийн эх үүсвэр байж болно. Төр хувийн хэвшил хамтарсан ч байж болно. Төрийнх ч байж болно. Тэгээ тэр битгий л одоо төрийнхөө тэр ахуйн хэрэглээ рүү хадгалдаг байх нь шүү дээ, тий. А тэгвэл нөгөө талд тэр нэг саяны нэг хангах үйлчилгээний компаниуд гэж ярьж шүү дээ. Энэ чинь хэрэглэгчийн өмнөөс энэ зах зээл рүү яах нь ордог байх. Тэгээ энэ нөхдүүд хэрэглэгчийн төлөө өрсөлдөг байх нь. Одоо ингээд бусад улс оронд бол жишээ нь намайг Австралид байхад бол ингээд одоо тэр хангах үйлчилгээний компаниуд нь утасдаад та одоо ингээд цахилгаанаа хэдээр авч байгаа, 10 центээр авч байгаа маа би танд 7-оор өгье, 8-аар өгье гэдэг ингээд байдаг. Одоо интернет үйлчилгээний компаниудтай л адилхан гэсэн үг, тийм. Тэр өөрөөр хэрэглэгчдэд сонголт өгч байна. Хэрэглэгчийг дээдэлдэг болно, тийм. Мэдээлэл технологийн салбар дээр ч гэсэндээ би яг саяхны ийм дата харж ирснээс санаж байна. 1990 оны сүүл 2000 оны эхээр Монгол улсад одоо интернетийн хурд бол хичнээн байлаа гэж, тий. Гэтэл 20 жилийн дараа энэ салбар өөрөө либералчлагдсан учраас дунд нь төр орж ирж байгаагүй учраас өрсөлдөөн бий болоод тэр хурд бол нэр үнэхээр их нэмэгдсэн байна. Хэрэглэгчид бас ойлгосон байна. Хамгийн гол нь нөгөө ярианы тариф, нөгөө интернетийн сарын хураамж чи өөрөө бүр хэдэн зуун дахин буурсан байгаа. Анхныхаас харьцуулахад. Олон тоглогч орж ирээд. тий. Тэгэхээр ерөөсөө яг л нэг иймэрхүү зохицуулалтыг хийх гээд байна гэж миний зүгээс ойлголоо, зөв үү? Яг зөв. Тий. За тэгээд одоо энийг оруулаад ирэхээр дараа жил за магадгүй намрын чуулганаар батлагдлаа гэж бодъё. Хоёулаа их өөдрөгөөр, тийм ээ. Бас ихтэй бас одоо энэ өрнөж байгаа улс төрийг харах юм бол бас жоохон хэцүү л яримгтай л юм шиг юм, тийм ээ. А тэглээ гэхэд хавраас яг нэг одоо мөнгөн ишиг гэдэг адил өрх дээр одоо мэдрэгдэх хамгийн том өөрчлөлт нь юу байж болох вэ? Хамгийн эхэндээ. Эхэн шатан дээрээ. Аа. Тэгээ яг юу яаж байгаа юм? Одоо бид нар нөгөө бэлтгэл ажил хангагдаагүй шүү дээ, тий. Дөнгөж хуультай болж байна. Ирэх оноос бол одоо ингээд зах зээлийнхаа дүрмийг боловсруулна гэх бас хөөрхөн том ажил болох нь. Яг л энэ хууль боловсруулдаг шиг. Зах зээлийнхаа операторыг одоо бий болгоно, сургана. Яг л нэг юм бирж та бүхэн мэднэ шүү дээ, тий. Тэгээ тэр бүх ажлууд хийгдэх хэвээр. Аа тэгээд тэр нөгөө түгээхээс хангахын салгана гээд ингээд одоо яг тэр эхний жилүүд бол хэрэглэгчдэр одоо ямар ч өөрөөр хэлбэл яг бодитоор хэрэгжиж зарим улс орон бол бүр ингэж байна. Симуляц хийх байдлаар одоо нөгөө ингэж бий болгож сургаж байна. Яг л энэ чинь өөрсдөө сурах хэрэгтэй байхгүй юу? Энэ зах зээлийг ажиллуулж. Тэр чинь тодорхой хэмжээний хугацаа орно. А тэгээ бид нар эхний ээлжинд одоо манай эрчим хүчний яам зохицуулахтай бид нар яриад эх үүсвэр талдаа өрсөлдөөн үүсгэе. Яг бол эх үүсвэр талдаа бид нар бүх эх үүсвэрүүд одоохондоо ингээд SCADA системдээ холбогдсон. Тэгээ саяны тэр нөгөө хаврын улирал, зуны улирал өрсөлдөөн үүсгэх боломжтой гэж яриад байна шүү дээ. Тэгэхээр эх үүсвэр талдаа одоо өрсөлдөөн үүсгэх гэж явж байгаа. За тэгээд эх үүсвэр маань нэлээн сураад эхэлнэ. А энэ талаасаа хангах үйлчилгээний компаниуд нь гараад эхэлнэ, юмаа төлөвлөж эхэлнэ. Тэгээ эднэр сураад эхлэх юм бол дараагийн жилүүдээс эднэр орж ирж жишээтэй. Тиймэрхүү байдлаар явна гэж урьдчилсан байдлаар төлөвлөөд байгаа. Тэгээд ялангуяа сая эрчим хүчний яам бол юу яасан бэ? Азийн хөгжлийн банкар маш сайхан одоо зөвлөх үйлчилгээ авсан байна. Тэгээ энийг бол би одоо маш их баярлж байгаа. Эрчим хүчний яамныхан талархаж байгаа. Яагаад гэхээр одоо байгаа зах зээл дээр үнэлгээ хийлгэсэн байна. Нэгт. Энд ямар асуудал байгааг тодорхойлж гаргаж ирсэн байна. А хоёрдугаарт яавал энэ өрсөлдөөн зах зээл рүү хэдэн үе шаттайгаар шилжих вэ гэдэг ийм нарийвчилсан төлөвлөгөөг боловсруулах зөвлөх үйлчилгээ авсан байна. Тэгээ би тэд сая гүрж явлаа гэлээ шүү дээ, тий. Аа, хоёулаа яг энэ талаар үргэлжлүүлээд дараагийнхаа хэсэг дээр ярья. Үзэгчид ээ завсарлагааны дараа эргээд уулзацгаая. Black Thunder Японы алдартай амттай шоколад Монголд. 16.5% хүртэлх өндөр хүүтэй хадгаламжаа Ариг банкнд нээлгээд 100 саяын эзэн болоорой. Flow Drink After Party. Хүн орхойд сүүн азарган цэцгийн ханд болон бусад тусгай орц нь элгэнд ачаалал өгсөний дараа элэгний эдээсийг нөхөн төлжүүлнэ. Эрүүл цэвэр элэг 100 Drink. Монголын анхны cushion. Beauty God гоо үзэсгэлэнг тодруулна. Тос богтой өдөр бүр сэргэлтийг мэдэр. So fresh, so new. Freedom! It's all for you. All for you. Freedom! Keep your ear to the ground. Talking about the freedom! Зендер. Дэлхийн шилдэг агаар сэлгэлтийн технологи Монголд. 254 хэмт тэсвэртэй. Халаахад аюулгүй Япон будааны тос. Цуно. かわいい。おいしい。 Дэлхийн бүх алдартай амт Япон жигнэмэг Бамбууштай Бурбон. 16.5% хүртэлх өндөр хүүтэй хадгаламжаа Ариг банкинд нээлгээд 100 саяын эзэн болоорой. Black Thunder Японы алдартай амттай шоколад Монголд. Хоёулаа одоо Монгол улсын ялангуяа манай хар харьцаг нэвтрүүлгийн мөнхийн сэдэв гэж хэлж болох эрчим хүч, тэр дундаа таны санаачилж ажлын хэсгээ ахлан боловсруулж байгаа цахилгаан хангамж, дулаан хангамжийн анхдагч хуулиудын тухай бол ярилцж байна. Тэгэхээр эдгээр хоёр ажлын хэсэг дээр улсын хурлаас хэн хэн гэдэг гишүүд тантай хамтарч ажиллаж байгаа вэ? Мөн араас нь залгуулад асууж. Эдгээр хуулийн төслөө бариад салбарынхан мэргэжилтнүүдтэйгээ уулзаад явж байхад хэр их дэмжиж байна? Дэмжлэг байна уу гэдгээр ярилцлага үргэлжлүүлье. За тийм, улсын хурлын 11 гишүүн одоо манай ажлын хэсэгт байгаа. За төрийн байгууллагын байнгын хорооны дарга Сандаг Очир гишүүн, за нийгмийн бодлогын байнгын хорооны дарга Найдлаа гишүүн, за тэгээд Идэрбат гишүүн, Анар гишүүн, за Заяабал гишүүн, за Минсайхан гишүүд гээд байж байгаа. Одоо Монгол Ардын намаас. За Найдлаа гишүүн маань одоо хүн намаас Найдлаа гишүүн, Золжаргал гишүүн хоёр гишүүн байгаа. А ардчилсан намаас болохоор Жаргалан Энхтуяа Цэнгүүн гээд ингээ нийтдээ 11 гишүүн ажиллаж байгаа ажлын хэсэг дээр. За тэгээд бид хэд дулааныхаа хуулийг одоо боловсруулчаад салбарынханд одоо ингээд 8 удаагийн хилцүүлэг одоо төрийн ордон жишээ нь ингээд 70 хүн цуглуулад хилцүүлэг хийсэн. Тэгээ манай хүмүүсийн одоо нэг маш хэцүү ажил нь юу байсан бэ гэхээр энэ гадны улсын хуулийг одоо судлахад аягүй хэцүү байсан байхгүй юу? Тэгээд тэр одоо хилцүүлгийн үед ингээд маш олон хүмүүс хэвээ маш зоригтой өгүүлэл гаргаж байна. За бид нар одоо дулааны хуультай болох ёстой гэж олон жил ярьсан. Энэ дээр бол ёстой маш баяртай байна мэн гэл одоо ингээд маш олон салбарын хүмүүс сэтгэгдлээ хэлэхэд манай одоо ажлын хэсэг дээр ажилласан гүйцэтгэх баг дээр ажилласан залуучууд бол ёстой ингээд үнэхээр л одоо ингээд өөрсдөө бахархаж баярлж байсан. Тэрэнд бол их аятайхан байсан. Аа тэгээд энэ өрсөлдөөн зах зээлийн хувьд ч гэсэн бас одоо ингээд салбарынханд яриад эхэндээ бол бас нэлээд жоохон ийм болгоомжилсан байсан бол одоо бүтэн жилийн хугацаанд ингээд тасралтгүй яриад байхаар үгүй нээрэн юу билээ тий нээрэн ийшээ явах нь зүйтэй юм биш үү, бид чинь хоцрогдоод байгаа юм биш үү гээд ингээд ойлголт нь өөрчлөгдөөд ингээд ер нь бол дэмжих чиглэл рүүгээ ингээд болоо явж байгаа. Ялангуяа сая одоо шинэ засгийн газар байгуулагснаас хойш бол эрчим хүчний яам зохицуулах бол ингээд нэлээд одоо нэг хамтраа ажиллаа явж байгаа гэж ойлгож байна. Таны харж байгаагаар мэдээж яг бүхэл одоо нам эвслийн гишүүд ажлын хэсэгт орчихсон байгаа юм байна. Тэгэхээр яг яагаад энийг асууж байна вэ гэхээр яг өнгөрсөн удаад эрчим хүчний үнийг нэмсний дараагаар улсын хурлын чуулган дээр бас их нэлээд бас халуун тийм мэтгэлцээн болсон шүү дээ тий. Тийм учраас яг энийг оруулаад ирэхээр улсын хурал дээр магадгүй дэмжигдэх магадлал хэр байна? Мэдээж та улс төрч хүн болоод бас их удаагүй л байна л та тийм ээ. Их салбарын технократ хүн шүү дээ. Тэний хувьд бол. Гэхдээ ингээд бас чамгүй хугацааг бас өнгөрүүлж та бас нэг талаасаа. Тэгээ ингээд харж байхад дэмжигдээд батлагдах магадлал хэр байна гэдэг тал дээр. Санийх бол салбарынхан одоо бол яг улс төрч. Тий. Ер нь л яг мэдээж ингээд нэгдүгээрт манай одоо ажлын хэсэг дээр бол бүх намын төлөөллүүд ингээ орсон байна. А хоёрдугаар та бүхэн мэдж байгаа энэ одоо шинэ байгуулагдсан 126 гишүүнтэй улсын хурал одоо хуулийн шинэчлэлтийн хувьд бол маш том стратегийн зорилт тавьсан. За тэр бол ерөөсөө хууль эрх зүйн орчныг цаг үетэй нийцүүлье, иж бүрэн болгоё, хүний эрхийг дээдэлдэг болгоё гэсэн гурван төгөлдөр шил гэсэн ийм одоо зорилт тавиад ажиллаж байгаа. Гэтэл энэ зорилт руу өнөөдөр хэн хүргэх ёстой вэ гэхээр улсын хурлын гишүүд. Тэр хүрээндээ 60-аад ажлын хэсэг байгуулагдсан. Тэгээ 60-аад ажлын хэсэг нь бол нэг ажлын хэсэг нь манай ажлын хэсэг. Тэгээ манай ажлын хэсгийн хувьд бол улсын хурлын одоо дарга одоо улсын хурлын гишүүд бол нэлээн одоо ийм нарийвчилсан процессын хуулийг гаргах гэж байгаа гэсэн ийм хүлээлттэй ер нь бол их дэмжсэн байр суурьтай байгаа гэж бол би ойлгож байгаа. Тэгээ бид хэдийн хувьд бол ажлаа сайн хийцэн байхад. Хуулиа сайн боловсруулсан байхад энэ 126 гишүүнтэй хамт олон бол үнэхээр одоо энэ салбарын хөгжлийг зөв зам руу нь оруулах хуулин дээр бол одоо хамт нэг байр суурьтай байна л гэсэн хүлээлттэй байгаа. Тэгээд манай ажлын хэсэгт одоо 2 3 дахь сонгогдож байгаа улсын хурлын гишүүд орж ирсэн. Тийм болохоор бас их олон байгаа гэсэн үг тий. Дөнгөж өчигдөрхөн манай танай нэвтрүүлгээр манай Золжаргал гишүүн орж маш сайхан юм тайлбарлаж илээ шүү дээ. Би тэрэнд бол маш их баярлж байгаа. Одоо бол ерөөсө тааралдсан хүн болгонд л энэ өрсөлдөөн зах зээлийг нүдэн дарагтал ярьж өгч байгаа шүү дээ. За хоёлаа ер нь бол энэ нэвтрүүлгийн хугацаанд өрсөлдөөн зах зээл гэдэг үгийг бол магадгүй 10 20 удаа хэрэглэх шиг боллоо. А тэмүүт яг өнөөдөр та бас салбарын хүн дэлхийн яг хэдэн улс яг энэ өрсөлдөөн зах зээл рүү орсон байгаа. Хэдэн улс нь магадгүй одоо Монгол шиг тэ хуучин одоо ийм нэг авталтай өгчтэй энэ систем дээр байгаад байгаа тал дээр энэ тал дээр нэг ерөнхий төр зураг. За тийм, би одоо уул нь та хэдэд нэг юм газрын зураг бас уул нь авчирсан байсан. За тэрэн дээр бол одоо юу харагдаж байгаа вэ гэхээр яг тэр нөгөө нэг босоо тогтолцоотой бол ерөөсөө нэг ста нэг Африк юу лээ нэг 2 3 орн л байна. За одоо манайх шиг ийм нэг худалдан авагчийн загвартай энэ улс орон бол одоо ёстой ёстой 4 5хан ч юм уу те за нэг 13 дотор л байна. Бүх улс орон энэ өрсөлдөөн зах зээл рүү явчихж байгаа. За тэр одоо мэдээ 100% биш, зарим нь одоо дөнгөж эхлүүлээ явж байна. Жишээ нь Гүрж бол дөнгөж эхлүүлээд шилжилтийнхаа үе дээр явж байна. А манай нөгөө хөрш Орос, Хятад улс болохоор бас яг энэ өрсөлдөөн зах зээл рүү аль хэдийн явчихсан. Ногоон болчихсон. А гэтэл та бүхэн мэдж байгаа даа. Бид нар цахилгаан эрчим хүч экспортлоно, говийн бүсдээ том юм бариад одоо гэж яриад байгаа шүү дээ. А гэтэл энэ экспортлох гэдэг юмд маш чухал нэг шаардлага нь юу байдгүй гэхээр зах зээлийн загвар нь ижилхэн байх хэрэгтэй. Тэгтэл манайх төр одоо төр монопол загвар шүү дээ. Зөв. Тийм. Гэтэл адилхан өрсөлдөөн зах зээлдээ байж ээж л тэр зах зээл тэр хамтдаа одоо арилжаа хийгдээд явдаг л гэсэн үг. Тийм. Тэгэхээр хэрвээ манай улс явандаа алсын хараа 20 50 дээр байдаг ч билүү магадгүй энэ засгийн газрын бас нэг зорилтуудын нэг нь цахилгаан эрчим хүчний экспортлогч болсноо. Тийм. Бичсэн байгаа тийм ээ. Манай энэ говийн оройн чинь бол ер нь бол бараг дэлхийд гайхах хэмжээний нарны нөөцтэй гэж байгаа. Үнэхээр бид нар ийм зах зээлийн чөлөөлөлт өгөх юм бол энэ дээр одоо том хөрөнгө оруулагч тэр одоо манай хэний яриад байгаагаар тий хэдэн гигагийн эх үүсвэрээ бариад тэгээ тэр хятадын зах зээлээс өөрөө хэрэглэгчээ олоод өөрөө үнэ тохироод яах нь вэ? Зараад явах нь шүү дээ. Энэ чинь л өрсөлдөөн зах зээл байхгүй юу тий. А тэгээ төрийн хувьд яах нь вэ? Зөвхөн одоо cross border capacity гэж ярьдгийн. Өөрөөр хэлбэл хил дамнасан шугам бол төрийнх байх хэрэгтэй. Тэгээд дамжуулсныхаа тээвэрлснийхаа хөлсийг авна, татвараа авна. Одоо энэ хоёр хоорондоо яаж харьцах вэ хуулиар барина. Монголчууд маань ажиллана. Монголчууд маань ажиллана. Тийм. Тэгэхээр энэ чинь бас л энэ хуулийн хүрээнд бий болох байхгүй юу? Тийм. Аа зөв. Тэгэхээр бол тэгж яг харах юм бол би бас тэрийг мэдээгүй байсан байна тийм ээ. Хоёр улс адилхан зах зээлийн зарчимтай байх хэрэгтэй. Тэгж энэ худалдаагаа хийнэ гэдэг. Яг зөв. Энэ чинь зөвхөн хамгийн эхний шаардлага. Хэрвээ яг тэрнээр л болох юм бол манайхан гайгүй батлаад өгчих байх гэж найдаж байна. Тэр нь бол тийм ээ. Аа та бас түрүүн Гүржийн тухай бас дурдлаа. Тийм. Аа ер нь Гүрж, Казахстан, Кыргызстан гэл яг манайх шиг адилхан соёлтой гэж ярья. Магадгүй одоо нийгэм эдийн засгийн адилхан дуун түвшинтэй. Гэхдээ манайхаас зарим нь бол нэлээд цаашгаа яваад өглөө л дээ. Тэгээ очиж ажиглаж байхад ямар ямар өөрчлөлтүүд гарсан байна. А дэргэдийнх нь амьдрал дээр магадгүй энэ эрчим хүчний салбар дээр энэ тал дээр мэдээлэл өгөөч. Тийм. Тэгээ яг ер нь бол ийм юм билээ. Аа бид нар бас нэг өөртөөгөө нэг юм ойролцоо ядаж л эрчим хүчнийх нь хэмжээ хүн амынх нь хэмжээ ийм ойролцоо улс орноо бас их загварыг харуул их зүгээр юм билээ л дээ. Тэрнээс биш одоо юу гэдгийг тэр Америкийн загвар Монгол тохирохгүй. Английн загвар Монгол тохирохгүй. Яагаад гэвэл тэр чинь мужийн улс хуулийн маш ондоо зохицуулттай. Аа гээд маш их азаарч гэдэг юм уу сая харин эрчим хүчний яамныхан Азийн хөгжлийн банкар одоо зөвлөх үйлчилгээ авч тэгсэн чинь Гүржийн зөвлөхүүд ийм зөвлөх үйлчилгээ өгсөн байна. Тэр хүрээнд бид нар сая ингээд Гүржид очиод үзлээ л дээ. Тэгэхээр Гүрж бол яасан гэхээр яг өрсөлдөөн зах зээл рүү шилжээд шилжилтийнхаа үе дээр явж байна. Тэгээ нөхдүүдийн хэлж байгаа нь ер нь бид нар ч хэлж байгаа байхгүй. Энэ одоо шилжээд маш олон жил болцсон хүмүүс бол энэ шилжилтийн үеийнхаа тулгарч байсан хүндрэлээ яасан байх вэ? Мартцсан байна тийм үү? А гэтэл энэ нөхдүүд ингээд биднээс нэлээд хэд урт алхаа явж байгаа. Яг шилжилтийнхаа үе дээр байгаа учраас яг энэ үеийнх нь зовлонг сонсох бүр маш их юутай юм бэл. Тэднийх бол аль хэдийн зах зээлийнхаа загварыг хэрэгж загварыг одоо үүсгэсэн байна, биржээ үүсгэсэн байна, дүрмээ баталсан байна. За тэгэл тэр дамжуулах компани нь одоо сүлжээнийхээ операторыг хийгээ явж гин гэд манайх бол бүр үнэхээр сурах юм маш ихтэй юм билээ. Тэгээ би сая эрчим хүчний яамныхантай тэнд очиод одоо 5 өдрийн сургалтанд хамрагдлаа. За тэгээд тэр хүрээндээ одоо байгаа одоо манай Монголын компаниуд маань тэдний компаниудтай хамтын ажиллагаа өрнүүл онлайнаар сургалт ав, судал гэж ингэж явж байгаа. Тэгээ гүржүүл манайхантай их ойрхон байна л гэж ингэж би харсан юм бол. Тийм. Тэгэхээр бид нар одоо 2001 оноос хойш одоо гэдэг чинь 24 жил яг нэг зарчмаар явчлаа. Тэгээд яг хуу магадгүй энэ улсын хурлын гишүүдийн үед, тийм ээ, энэ улсын хурлын үед та бүгдийн үед одоо энэ хоёр хуулиа батлаад авч аваад энэ салбартаа нэг өөрчлөлт хийгээд явбал их л бас их том үр дүн та бүгдийн хувьд одоо legacy гэж ярихаар юм үлдээх гэдэг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энийг дэмжихийн тулд та бүгдийг сонгож гаргаж ирсэн ард иргэд маань юу хийх боломжтой вэ? Та энэ тал дээр мэдээлэл өгөөч. Одоогийн төсөл нөгөө ди парламент дээр байршсан байгаа юу? Байршаагүй бол хэзээ байршихаар төлөвлөж байна гэх мэтчилэн асуудал дээр. Яг ди парламент дээр бол байршаагүй байгаа. Зөвхөн дулааны хууль бэлэн болсон гэсэн бид нар сахилгааны хуультай хамт байрлуулъя гэсэн юутай байгаад байгаа л да. А бусаар л нөгөө нэг дулааны хуулин дээр бол санал авах бүр 150 компаниуд руу явбал санал авсан байна. Ард иргэдийн хувьд бол ди парламентаар саналаа өгөө явах бүрэн боломжтой гэсэн. Тэгээ тэр маань ер нь бол бидний тооцоолж байгаагаар магадгүй 11 сарын сүүлээр ч юм уу тавигдах байх аа гэсэн ийм одоо төлөвлөгөөтэй байгаа. За би нэг юмыг нэрээ бас ингээд нэмж хэлье гэж ингэж бас бодож байсан. Дахин инженерчлэлийн асуудал. Тэгэхээр бид нар яг ингээд дулаан хаан цахилгаан хаангамжийн хуулийг ингээд бичээд ингээд цаашаа явахаар хүссэн ч хүсээгүй ерөөсөө эрчим хүчний салбар дахь үйл ажиллагаанд дахин инженерчлэл хийх шаардлагатай болсон байна гэдэг тийм одоо юм руу яваад орчиж байгаа. Ялангуяа одоо нөгөө ард иргэдийн одоо шүүмжлэлийг, нийгмийн шүүмжлэлийг одоо дагуулад байдаг асуудалтай үйл ажиллагаанууд дээр бид нар дахин инженерчлэл хийх хэрэгтэй юм байна. Одоо жишээ нь бол бид нар хамгийн эхний жишээ олгоод тэр нөгөө айл өрхийн нарны панел те сүлжээ рүүгээ борлуулах тэрэн дээр бид нар дахин инженерчлэл хийж байна. Тэгэхээр тэр нь юу гэсэн үг вэ гэхээр одоо байгаа процесс яаж яваад байгаа? Хэдэн оролцогч талууд байгаа. Одоогоор бараг л манайхаар ингээд нэг 7 8 оролцогч талууд. За тэгэл одоо тэр 7 8 оролцогч талууд нь бол зарим нь бараг шаардлагагүй ч юм шиг тийм. Бүгд одоо ингээл төрийнх те зургаа батлуул юмаа одоо нэг чи одоо дээвэр дээрээ нэг жижигхэн нарны панел тавих чинь очиж нэг техникийн хяналт хийлэг энэ тэр бүр маш их хүнд сурталтай. А тэгээд тэр хүнд суртал маань өнөөдөр 6 сар болж байна. Одоо та жишээ нэг нарны панел холбоо сүлжээ рүү борлуулъя гэж бодъё л доо. 6 сар болж байна. Гэтэл Австрали улсад тэр үйл ажиллагаа 7-оос 1-ээс 2 7 хоног л болж байна. Тэгээ яагаад бусад улс болоод байхад бид нар ингэж хүндрэл болоод байгаа юм те. Тэгэхээр одоогийн зураглалыг гаргаад асуудлуудаа томьёолоод тэгээ асуудлуудаа бид нар хамтдаа гол нь хүлээн зөвшөөрөх хэрэгтэй юм бэл. Монгол улсын нэг асуудал нь юу вэ гэхээр асуудлаа хүлээн зөвшөөрдөггүй. Тэгэхээр асуудлаа хүлээн зөвшөөрвөл амжилтын 50% гэж би одоо үглээд байгаа байхгүй юу. Хүлээн зөвшөөрчвөл дараагийн аргыг хайж эхэлнэ хамтдаа. За тэгээд тэрний дараа бид нар бусад улсын процессын зураглалыг гаргаж байгаа. Одоо Австрали жишээ нь яагаад тэр 7-оос 14 хоногт болоод байгаа юм те. Японд яагаад байгаа юм? Энэ үндсэн дээр бид нар энийг дахин инженерчил хийгээд өөрөөр хэлбэл одоо 7 оролцогч талтай байсан бол за уучлаарай энэ орон зүгээр 3 2 байдаг юм байна. Хэдүүлээ ядаж нэг дөрв болгоё доо. Тэгээд тэр дөрвөн оролцогч талуудын эрхийн үүргийг тодорхойлоод хуулин дээр суулгаж өгье. Тэгвэл энэ бизнес явнаа. Ингэж энэ бол зөвхөн нэг жишээ. Энэтэй адилхан асуудал дагуулад байгаа бүх үйл ажиллагаан дээр дахин инженерчил хийх эрэлт хэрэгцээ зайлшгүй шаардлагатай болсон юм бэл. Энэ үйл ажиллагааг бол эрчим хүчний яамтайгаа хамтраад хийя. Эхний ээлж нь бол энэ байна гээд ингэ явж байгаа. Тий. Хүсэх юм бол маш амархан. За их цэцэг гишүүн ээ та бас бид бүгдийн урилгыг хүлээн авчирсанд маш их баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд бид бүгдийн зүгээс манай хар хайрцаг нэвтрүүлгийн зүгээс бас таны ажлын хэсгийн одоо энэ хуулийг бол бүрэн дэмжиж ажиллахад бэлэн байна. Та бүгдийг бас чуулган дээр хэлэлцүүлэхийн цагт тийм ээ. Тэр үед нь бас та эсвэл таны ажлын хэсгийнхнийг дахиж урьж оролцоод иргэддээ үзэгчиддээ бас дэлгэрэнгүй мэдээлэл өгөх юм хүсэлтэй байгаа шүү. За баярлалаа. Цаашдын үйл ажиллагаанд өндрөөс өндөр амжилтыг хүсэн ерөөе. Хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. За баярлалаа. Та хэд ч бас амжилт хүсье, дэмжиж ажиллаж байгаад маш их баярлж байгаа шүү. За үзэгчид ээ дараагийн дугаараар уулзталаа түр баяртай хар хайрцаг нэвтрүүлгийн өнөөдрийн дугаар энэ хүрээд өндөрлөж байна. Нийгэм. Улс төр, эдийн засаг, цаг үеийн тулгамдсан асуудал, олонний анхаарал татсан чухал үйл явдлууд, түүнийг тойрсон сэдвүүд. Бид чухал үйл явдлын эцсийг таньдаг ч харин тэдний байр суурийг тодорхой мэддэггүй. Тэдний үзэл санаа, үйл хэрэг та бидний амьдралд хэрхэн нөлөөлөх вэ? Энэ бүхнийг хар хайрцаг нэвтрүүлгээс хар хайрцаг. Бурхан гэж байдаг бол хүсэх зүйл байна. Намайг ээжээ гэж дуудмаар байна уу? Би тань шиг ээжтэй болохыг хүсэхгүй. Гуй, авраач. Зүгээр амьдруулад өг. Ухарцгаа. Хаягдлыг оллоо, хаягдлыг оллоо. Хүн яаж ийм байж болдгийм бэ? Амьдарч буй. Та нар бол согтуу бараанууд амьдрах эрхгүй. Буцаагдсан хүүхдүүд. Яагаад эргэж ирсэн? Өдийд үхчихсэн байх ёстой шүү дээ. Согог. Энд яах ч юм бэ? Энд үү? Үхэх үү сэхэх үү гэдгээ шийднэ дээ. Яасан? За хэлгүй хамсаатан. Хамт унш. Орой. Уучлаарай. Цэгц. Чамд энэ талаар мэдж байгаа зүйл байна уу? Хоёулаа эхэлсэн. Хоёулаа дуусгая. Эрдний бүлгийг бүгдийг дуусга. Тэрнийг хайж олоод газар дээр нь ал. Ричард. Хэн хэндээ хүндэтгэлтэй хандъя гэж би дөнгөж сая хэллээ шүү дээ, яах гэдэг. Чамайг Чи намайг энэ хүртэл авчирсан. Энэ хүртэл авчирсан. Ахыгаа алах нь. Энэ бол Эрдэс хотын хамгийн том бүлэглэлийн дээрээс хоёр дахь хүн. Би яана гэж. Их орчин болгонд. Тэгэхээр ингэ. Тархийг угаа. Миний ард түмэн гээд гоё хошгорвол. Янзарсан иргэдэд эрх чөлөө. Ард түмэнд эрх чөлөөгөө нь хууль үйлчилдэггүй үндэсний өдөр. Хуулийн захидаад алж чаддаг үзэн яддаг хүмүүс байдаг үстэй. А? Үгүй тэднийг алал та. Битгий олон юм яриад. Дүү хүү амьд үлдмээр байгаа ч тэ. Үгүй. Одоо л танай хот харин таалагдаж эхэлж байна ш. Ядаж ганц дорвитой шалтгаан байхаа гэж бодсон. Эцгийнх нь буцаасан хүүхдүүд. Бид ердөө бараа таваар байсан. Галзуу хүмүүс л энэ ертөнцийг өөрчилнө. Яагаад зугтах ёстой гэж. Өшөө авалт эхэллээ. Тэр араатныг алцгаая. Согог. Shark Tank дэлхийн номер 1 бизнесийн.